Харин та нарын хэн нэг нь мэрэгэн ухаанаар дутвал бүх хүнд өгөөмрөөр буруу шалгүй өгөгч Бурханаас гуйг тэгээд түүнд өгөгдөх болно. 너희 중에 누구든지 지혜가 부족하거든. Та нарын хэн нэг нь мэрэгэн ухаанаар дутвал. 근데 우리는 지혜가 부족하죠. Бид бүхэн мэрэгэн ухаанаар дутмаг үстэй. 누구나 다 지혜가 부족합니다. Хин ч вэ бүгд л адилхан мэрэгэн ухаанаар дутмаг байгаа. 하나님께 구하라. Бурханаас гуйг. 근데 지혜가 제일이니까 Тэгээд мэрэгэн ухаан бол хамгийн дээд зүйл. 지혜를 더 많이 구해야 되는 거예요. Тиймээс мэрэгэн ухааныг бүр илүү ихийг гуйх хэрэгтэй. 하나님은 사람이 아닙니다. Бурхан бол хүн биш ээ. 하나님은 사람처럼 아까워서 조금씩 주시고 그러지 않습니다. Бурхан яг л хүн шиг хайрлаж гамнсандаа нэг жаахан нэг өгөөд идэг нэг юм биш. 하나님은 우리에게 더 주고 싶어서 그래서 더 많은 것을 우리가 누리길 원하시는 그런 분입니다. Бурхан бол бид бүхэнд илүү ихийг өгөхийг хүсэж, илүү ихийг эдлээсэ гэдгийг л хүсэж байгаа. 하나님은 인색한 분이 아니거든요. Бурхан харамч нэг юм биш юм. 그러니까 지혜를 구하면 하나님은 우리에게 지혜를 주실 거예요. Тиймээс мэрэгэн ухааныг гуйх юм бол Бурхан бидэнд тэр мэрэгэн ухааныг өгөх болно. 그 우리에게 지혜를 주시기를 기다리시고 기뻐하실 겁니다. Бидэнд мэрэгэн ухаанаа өгөхийг өөрөө хүлээгээд бүр баярлна. 근데 지혜를 막고 있는 게 있는 거예요. Гэтэл мэрэгэн ухааныг хааж байгаа зүйл бий. 세상이 내 마음에 들어와 있으면, Энэ ертөнцид миний сэтгэл дотор ороод ирсэн байвал, 세상을 좋아하는 마음이 있으면 энэ ертөнцид дурлах сэтгэл байвал, 세상의 기쁨과 세상의 즐거움을 얻고자 한다면 энэ ертөнцийн баяр хөөр зугаа зэнглийг олж авъя гэж байвал, 그럼 지혜는 얻을 수가 없는 겁니다. ингүүл мэрэгэн ухааныг олж авах аргагүй. 그리고 또 한 가지, За бас нэг зүйл. 지혜의 반대말이 뭘까요? Мэрэгэн ухааны эсрэг үг нь юу вэ? 물론 지혜의 반대말은 어리석음입니다. Мэдээж мэрэгэн ухааны эсрэг үг бол мунхаг үстэй. 근데 지혜의 또 한 가지의 반대말이 있습니다. Гэтэл энэ мэрэгэн ухааны бас нэгэн эсрэг үг бий. 그게 꾀입니다. 꾀. Тэр нь залим их юм. 인간적인 생각, Хүний бодол, 자기 방법, өөрийн арга, 쉬운 방법. амар арга. 그게 꾀예요. Энэ бол залим их юм. 그 꾀가 지혜를 막고 있는 겁니다. Энэ залим их маань мэрэгэн ухааныг хааж байдаг. 야곱이 꾀가 있었습니다. Яаков залтай байсан. 손해 보기 싫어. Өөрөө хохирохыг хүсдэггүй. 작은 걸로 큰 걸 얻고 싶어요. Бага зүйлээр том зүйлийг олж авахыг хүсдэг. 그래서 그 팥죽 한 그릇으로 장자의 명분을 사죠. Тийм учраас нэг аяг заргамны шөлөөр ууган хүүгийн эрхийг худалдаж авсан биз дээ. 그리고 아버지의 축복을 장자의 축복을 받을 때에도 혹시 잘못되면 해는 어머니가 받도록 하고 그 축복을 받아내잖아요. Дээрээс нь ааваас ууган хүүгийн өрөөлийг авах хүртлээр магадгүй хэрвээ хохирол амснаа гэвэл түүнийг ээж минь авах гэд тэрээр ууган хүүгийн өрөөлийг авсан. 그래서 야곱인 겁니다. Тийм учраас Яаков байх нэ. 그가 이스라엘이 돼야 되는 겁니다. Тэр нь одоо Израиль болох 우리 ёстой. 모두는 야곱이에요. Бид бүгдээрээ Яаков. 이스라엘이 돼야 되는 겁니다. Израиль болох ёстой. 자기의 꾀, 자기의 생각, 자기 방법으로 안 되는 걸 알아야 됩니다. Өөрийн залмих, өөрийн бодол, өөрийн тэр арга барилаар болдоггүй гэдгийг мэдэх хэрэгтэй.